Зя сайн байна уу? Crypto Guys Ugin 7 дугаар сарын 26-ны дугаар эхлэхэд бэлэн болсон байна. За юуны өмнө бас та бүдээс бүгднээс нуучлалт гуйж байна. За учир нь хэм бол одоо ойрд бас миний одоо хувь хувьсгалын ажил, за дээрээс нь одоо үр хүүхд нүүдэл суудл гэдээ бас нэгэн ажил ихтэй, ачаал ихтэй. За дээрээс нь энэ одоо YouTube суугаа би бас ганцаараа хөтлөөд явдаг учраас орлох хүн байхгүй ингээ зарим нэг өдрийн дугаар тасалтаад байгаа бас уучлалт гуйж байна. За мөн дээрээс нь одоо энэ 7 дугаар сарын 31-нд би бас одоо хөдөө явж байгаа. За нуулгүй хэлгээд бол одоо миний төрсөн өдөр болж байгаа. За тийм учраас одоо төрсөн өдрөө би бас найз нөхдөдөө өдөөгөө явж тэмдэглэдэг юм уламжлалтай юм байгаа маа. За тэгээд энэ ч удаараа бас нэг 5 хоног дугаар маань гарахгүй болчих гээд байна. За тэгээд тэр болтол бол ямар ч байсан чадах чинь нэгээрээ өдөр өдрийнхөө дугаарыг гаргаад явна. За тэгээд одоо 8 сарын 4 хавцаанаас болвол ерөнхийдөө дугаараа өдөр болгон одоо хэмлэлдэхгүй гаргаад явахыг хичээнэ. Тийм учраас бас та бүгдээсээ бас давхар уучлалт гуйж байгаа юм шүү. За тэгээд хэдүүлээ уламжлал ёсоор одоо үнэ аншихаа мэдээлэл маркетийнхаа ерөнхий төлөв байдлаа танилцаад за тэгээд өнгөрсөн 24 цагт гарсан шинэхэн мэдээлүүдтэйгээ бас танилцах болно. За үүн дотор бол одоо дэлхийн даяарх ATM-уудын талаар мэдээлэл гарсан байна. Bitcoin ATM-уудын талаар за одоо CBDC буюу одоо Central Bank Digital Currency талаар мэдээлэл гарсан байна. За Binance компани талаар за ингээд цоожлогдсон Ethereum болон Bitcoin-и талаар замун одоо Coin Telegraph-аас гаргаж байгаа энэ 7 өдрийн одоо онцлог 5 coin-ийн талаар гих мэд болон бусад мэдээлэлүүд өнөөдрийн дугаарт багтсан байгаа шүү. За нэг мэдээлэлд орё. За өнгөрсөн 24 цаг бол маш сайхан одоо 24 цаг болж байна. За биткойн бол одоо 38529 доллар болж өнгөрсөн 24 цагийн дотор бол ойролцоогоор 12 орчим хувийн одоо үнийн өсөлтийг бол үзүүлээд байна. За өнөөдрийн өглөөний байдлаар бол бараг 40 мянгаа шүргээд иргэд уруудсан засвар хөдөлгөөн орсон ийм байдалтай байгаа. За Ethereum-ийн хувьд гэх юм бол 2349 доллар болсон байна. За Binance-ийн BNB coin 319 доллар, Cardano ADA доллар 35, XRP 66 цент, Dogecoin 22 цент гих мэтчлэн одоо харьцангуй бүгдээрээ нэлээд масс одоо өсөх чиглэлийн хөдөлгөөнд ороод явж байна. За Bitcoin-ийн market dominance бол 47.1% болсон байна. За Ethereum-ийнх бол 17.9% болсон байна. За total market cap-ийн хувьд гэх юм бол бид нар одоо манай сүүлийн дугаараас хойш бараг 200 гаруй тэрбум долларын одоо нэмэгдэлтэй буюу ойролцоогоор 153 их 80 долларын одоо total market cap-тагаар үргэлжлээд явж байна. За ер нь бол одоо судлаачдын аналистуудын тийм ээ одоо дүгнэлтээр биткойн бол 20,000 руу унахаас илүү дээшээ явах одоо магадлал нэлээд ихсэн гэсэн ийм одоо дүгнэлтүүд гарч ирсэн байна. За тэгээ үргэлжлээд өнгөрсөн 24 цагт гарсан одоо шинэхэн мэдээлүүдтэйгээ бас танилцах болно. За өчигдрийн мэдээнүүдийн мэдээж хэрэг одоо хамгийн том мэдээнүүдийн нэг гэх юм бол Amazon компани бол биткойноо төлбөр тооцоо хийх одоо сураг бол гарсан байгаа. За тэгээд компани зүгээс хэлэхдээ бол 2021 оны төгсгөл үе гэхэд Amazon компани бол тийм ээ биткойныг төлбөрийн хэрэгсэлд бол авхаа бол зарласан байгаа. За түүгээр ч зогсохгүй нэлээд одоо өргөн хүрээтэй ажил одоо хийгдэж байгааг бас дурдсан байна. За ер нь бол бидний бас таамаг яваад байгаа шүү дээ тийм ээ. Одоо Amazon компани, за дээрээс нь одоо Facebook компани, Walmart компани, за энэ компаниуд бол одоо крипто орчин руу хүл тавих ер нь бол нэлээд өгцсөн буюу за магадгүй одоо биткойн одоо дижитал данстай болчихсон байгаа гэдгийг бол бас таамаглаад байгаа. За тэгээд компаниудын одоо хоёр дахь хуулийн тайлбар бол нэлээд одоо чих тавьж бол хүлээж байгаа. За мөн түүгээр зогсохгүй Amazon компани маань 2022 оны ихэнх үе гэхэд одоо өөрийн нэрийн койныг бас гаргахаар ажиллаж байгаа гэдэг мэдээллийг энэ дээр бас тавьж өгсөн байна. За мөн цаашаа үргэлжлээд өчигдрийн байдлаар одоо дэлхийд даяар тавигдсан нийт биткойн ATM-уудын тоо бол 24,000-ыг давлаа гэсэн юм мэдээ нийтлэгдсэн байна. За тэгээд үүн дээр бол ATM машинуудын одоо tracking website тийм ээ coin ATM rather гэж энэ одоо web platform-ын зүгээс бол энэ судалгааг бол гаргасан байна. За тодруулж хэлэх юм бол нийтдээ 24,022 одоо ATM машин тавигдсан ийм мэдээлэл гарсан байна. За манай өмнөх дугаараараас гарч ирсэн тийм ээ одоо Америкийн Circle K бол одоо биткойн ATM суйрлуулахаар бол 700 ATM-ыг бол суйрлуулсан байсан. За тэгвэл 2021 оныг дуусгахад бол нийт одоо 60,000 ATM Circle K-ийн салбаруудаар тавигдана гэсэн тооцоо бас гарч ирсэн. За тэгвэл яг одоогийн байдлаар одоо 24,000 одоо биткойн ATM бол нийт одоо дэлхийд дахин тавигдаад байгаа юм байна. За үүнээс бол 75 улсад
тавигдсан гэсэн мэдээлэл байгаа юм байна. За тэгээ энэ одоо жигсаалтыг бол Америкийн нэгдсэн улс мэдээж хэрэг тэргүүлсэн буюу одоо 21161 одоо ATM нь бол Америкийн нутаг дэвсгэр дээр тавигдсан юм байна. За харин Канадад бол 1698 Англи улсад бол 174 ATM-уд бол байршаад байгаа юм байна. За тэгээ ер нь бол одоо биткойн ATM-ийн машин үйлдвэрлэдэг тийм ээ 42 үйлдвэрлэгч байдаг юм байна. За эндээс бол хамгийн том нь буюу одоо Genesis Coin 9813 машин. За Genesis Bytes 5720 машин. Энэ Bit Aces гэж компани бол 2766 машин. За CoinSource бол 1684 машин одоо үйлдвэрлээд байгаа юм байна. За мөн одоо биткойн ATM операторууд бас 617 оператор байдаг юм байна. За эндээс хамгийн том нь буюу одоо энэ Bitcoin Depot гэдэг Circle K одоо тавьж байгаа компани тийм ээ. За энэ компани бол 3793 машин. За Coin Cloud бол 2629 машин, CoinFlip бол 2498 машин гэсэн ийм үзүүлэлтүүд одоо гарсан юм байна. За энэ бол яг өчигдрийн байдлаар үзүүлэлтүүд байна. За тэгвэл цаашаа үргэлжлээд дэлхийн одоо 81 улс тийм ээ CBDC буюу одоо Central Bank Digital Currency одоо өөр өөрсдийнхөө одоо төв банкны дижитал мөнгөний дэвсгэртийг гаргахаар ажиллаж байгаа гэсэн ийм одоо мэдээлэл тавигдсан байна. За үүн дотроос 5 улс нь бол бүр аль хэдийн одоо гаргаад хэрэглээд эхэлчихсэн гэсэн ийм мэдээлэл тавигдсан байна. За тэгээ манаас угаар бас байнгын ярьдаг тийм ээ хятад улс бол дижитал юанаа бол маш хурдан одоо бүрэн гүйцэд хэрэглээнд оруулахын тулд бол маш олон янзын аргыг хэрэглээд одоо маш хурдцтай бол явж байгаа. За мэдээж хэрэг гол зорилго нь бол ирэх 2022 оны тийм ээ өвлийн олимпиас өмнө бол одоо бүрэн гүйцэд ажиллагаанд оруулах юм зорилготой явж байгаа. За тэгээ Atlantic Council's Geoeconomic Center гэдгээс бол энэ одоо үйл явцыг бол tracking хийж байгаа юм байна. За тэгээ дэлхийн 81 улс гэдэг бол дэлхийн одоо нийт хүн амын 90% тэнцвүүц одоо ийм одоо хүн амын cover хийж байгаа 81 улс юм байна. За тэгээ энэ дээр бол одоо айл хэдийн гаргасан за ингээд одоо туршилтанд явж байгаа, хөгжүүлэлтэнд явж байгаа, research хийгдэж байгаа, судалгаа хийгдэж байгаа гэсэн маягаар тийм ээ бүх улсыг бол тэмдэглэсэн байна. За тэгээ ер нь бол тун утгахгүй бол дэлхийн ихэнх улс бол digital currency-г буюу одоо дижитал мөнгөний дэвсгэртэй гаргаад явах нэ. За мэдээж хэрэг энэ үйл явдал бол одоо нодлонгоос хойш буюу одоо ковидын нөхцөл байдлаас хойш бол маш эрчимтэй судлагдаж тийм ээ маш олон улсууд бол энд одоо нэгдсэн байна. За учир нь бол мэдээж хэрэг хүмүүс одоо өөрийнхөөсөө бусад юмд одоо хүрхээ байсан тийм ээ аль болох одоо юмд хүрэхгүйгээр төлбөр тооцоо хийхийг эрхэмлдэг болсон. За үүнээс шалтгаалаад одоо маш олон улсууд бол дижитал мөнгөний дэвсгэртэй гаргахаар нэлээд одоо яаравчж ажиллаж байгаа гэсэн юм мэдээлэл тавигдсан байна. За харин үргэлжлээд Binance компани зүгээс Binance US салбар бол IPO гаргаж байгаа буюу одоо хувьцаа гаргаж байгаа гэсэн юм мэдээллийг нийтлсэн байна. За ер нь бол Coinbase компани одоо хувьцаагаа гаргаа тийм ээ. За тэрийг бол одоо дэлхийн нийтээр харж байгаа. За тэгвэл Binance US буюу одоо Америкт Binance салбар бол одоо мөн одоо IPO зарлж хувьцаагаа гаргаж байгаа юм байна. За ер нь бол өнгөрөгч 6 дугаар сард бол Binance компани бол нэлээд одоо асуудалтай дэлхийн том том улсуудаас маш олон одоо сануулга анхааруулгуудыг бол авсан. За тухайлх юм бол Англи улсын эрх баригчдаас тийм ээ. За Япон улсаас, Сингапур улсаас гих мэтчлэн нэлээд олон төрлийн одоо анхааруулгуудыг авсан. За зарим нэг газар бол бүр хориг тавьсан байгаа. За Англи улс бол одоо төв банкнда тийм ээ. За Английн дөрөвч банк өөрсдийнхөө одоо хэрэглэгчдийн Binance-ийн данс руу бол одоо өөрийнхөө банкны аккаунтаас мөнгө шилжүүлэхийг бол хориглосон байгаа. За мөн одоо Тайланд улсын SEC-ийн зүгээс бас Binance-ийг тийм ээ одоо зөвшөөрлгүй буюу одоо license-гүйгээр газар нутгийн дээр нь үйл ажиллагаа явууллаа гэсэн ийм одоо мэдээллийг бас гаргасан байгаа. За гих мэтчлэн иймэрхүү асуудлууд бол одоо өнгөрсөн сард бол бас нэлээд болсон. За харин Binance энэ бүх асуудлуудын дунд тийм ээ хамгийн том та арилжааны платформ гэдэг нэрээ бол хадгалж одоо гүйлгээнийхээ тоогоор бол одоо бусад бүх арилжааны платформуудыг бол хол илүүд авсан ийм амжилтыг бол үзүүлээд явж байгаа. За дээрэс нь Binance компани зүгээс бол одоо дэлхийн одоо үйл ажиллагаа явуулдаг бусад одоо улс орнуудын тийм ээ эрх баригчтай, хууль өвчнээ байгууллагуудтай бол хамтарч ажиллана, шаардлагатай мэдээллүүдийг одоо гаргаж өгнө. За тэгээд дэлхийн даяар гарч байгаа гомдлыг шийдвэрлэхийн тулд маш олон тооны ажилчдыг бас одоо шинээр авсан иймэрхүү үйл ажиллагаануудыг бол зохион байгуулад явж байгаа. За харин одоо бол Binance-ийн одоо Америк дахь салбар буюу Binance US хувьцаагаа гаргаж бас олон нийт одоо тийм ээ хувьцаагаа гаргаж зарах ийм үйл ажиллагаанд ороод бичигээрмтэй бүрдүүлээд шаардлагатай арга хэмжээнүүдийг аваад явж байгаа гэсэн ийм мэдээллийг тавьсан байна. За мөн үргэлжлээд нэгэн хос одоо 5.8 сая доллартай тэнцвүүц Ethereum түгчээд одоо онгойлгож чадахгүй байгаа гэсэн ийм мэдээлэл тавигдсан байна.
За тэгээ үүн дээр бол Америкийн нэгэн улсын нэгэн хос тийм ээ UK Williams Art Williams гэж хоёр хүн болов. Тэгээ 2004 онд худалдаж авсан 30,000 Ethereum буюу одоогийн аншаар бодох юм бол 5.8 сая доллартай тэнцвэрхүүц одоо Ethereum та wallet та бол онгологч тахгүй байгаа гэсэн ийм мэдээлэл тавигдсан байна. За тэгээд энэ мэдээлэл дээр хэлж байгаагаар бол тухайн хоёр хүн бол 30,000 Ethereum одоо 2014 онд худалдаж аваа тийм ээ. За тэгээд зааварчилгааны дагуу бол компьютер одоо тодорхой хугацаанд асаалттай байлгах ёстой. За тэгснэр бол энэ JSON файл буюу одоо тодорхой нэг файл бол одоо компьютер дээр нь суух ёстой байсан юм байна. За тэдний хэлж байгаагаар бол энэ файл бол хизээч компьютер дээр нь суугаагүй гэсэн байна. За магадгүй одоо ийм одоо их хэмжээний Ethereum авахлаар суудаг юм аа яадаг иймэрхүү их тоотой Ethereum бодлож авч үзээгүй болохоор мэдхгүй одоо ямар файл ингэ суудгийн. За гисэн ч гэсэн одоо хосын хэлж байгаагаар бол ямар нэгэн байдлаар энэ JSON файл гэдэг файл бол суугаагүй. За тэрний улмаас бол одоо 5.8 сая доллартай одоо wallet-а онгологч таа байсан гэсэн ийм мэдээлэл тавигдсан байна. За тэгээ мэдээж хэрэг энэ хосын хувьд бол тийм ээ Ethereum Foundation-д бол хамтсан байгаа. За хамгийн сүүлийн үеийн байдлаар гэхэд Швейцарт Ethereum Foundation-д хандаад за мөн одоо 7 News гэж одоо мэдээллийн агентлаг бас тэдний хамт одоо Ethereum Foundation-д холбогдсон боловч ямар нэгэн хариу аваагүй байгаа гэсэн ийм мэдээллийг тавьсан байна. За тэгээ хосууд эцсэн нь бол одоо хуулийн фирм хөсөлж тийм ээ одоо Ethereum Foundation-д хандахаар ийм одоо мэдээлэл тавигдсан байна. За мөн энд одоо 7002 биткойныг төгччихсэн юм бас харамсалтай хэрэг болсон байгаа. За энийг бас манай өмнөх дугаараараас гарч ирсэн тийм ээ. Энэ Стефен Томсгийн залуу бол одоо 7002 биткойн буюу 223 сая доллартай тэнцвэрхүүц биткойноо бол төгччихсэн. За тэгээд одоо түүний одоо хэрэгэлдэг wallet бол 10 оролтлого хүлэн зөвшөөрдөг юм байна. За хэрвээ одоо энэ 10 оролтлогыг бүгднийг нь буруу хийх юм бол энэ одоо биткойн хизээч гарч ирэхгүйгээр одоо тэр чигтээ бол төгжигдэн гэсэн үг юм байна. За одоогийн байдлаар бол Ноин Томас 8 оролтлого хийгээд бүгдээрээ одоо бүтэлгүйтчихсэн байгаа юм байна. За түүний одоо сүүлийн 2 оролтлого одоо 223 сая долллараар аварч чадах хэсгийг нь бол шийдэх ийм нөхцөл байдалд бол тулаад байгаа юм байна. За мөн манаас угаар бас гарч ирсэн тийм ээ нэгэн одоо видео одоо реклам хийдэг залуу биткойны одоо рекламыг 2011 онд хийж өгөөд төлбөрт авсан биткойноо бас төгжчихээд одоо нууц үгээ бас жижиг цаасан дээр тухайн үед бичиж авснаа хайчихад одоо нээж чадахгүй байгаа бас нэгэн ийм мэдээлэл бол гарч ирсэн. За тэгэхээр та бүхэн ямар ч байсан одоо өөрсдийн хэрэгээ wallet ашигладаг бол тийм ээ нууц үгээ одоо офлайн орчинд найдвартай газарт бас бичиж хадгалсан одоо зүгээр шүү гэдгийг бас давхар сануулъя. Зямун үргэлжлээд cointelegraph.com-ос энэ 7 өнөخت бас одоо бусдаасаа илүү амжилт үзүүлж болох уц нэлээд ойрхон анхаарах ёстой 5 coin гэж одоо нэр зааж хэлсэн байна. За энэ бол Bitcoin, ICP, Ethereum, Aave, Luna гэсэн ийм 5 coin-ыг бол нэр зааж хэлсэн байна. За тэгээ энэ дээр бол одоо тус бүрийнх нь одоо чартууд бас явж байгаа. Та бүхэн бас энэ дугаарыг холбоос хэсэг рүү ороод бас харах боломжтой шүү. За гэхдээ мэдээж хэрэг энэ бол ямар нэгэн байдлаар санхүүгийн зөвлөгөө биш. Одоо мэдээ мэдээллийн чанартай зүйл гэдгийг бас дахин сануулъя. Та бүхэн энэ чэнээс бас тийм ээ авах зүйлээ аваад, харах зүйлээ хараад, за тэгээд одоо хаях зүйлээ хаяад, за тэгээд өөрсдийнхөө одоо техникэл анализыг хийж байгаад эцсийн шийдвэрийг гаргах юм шүү гэдгийг хэлийа. За тэгээд энэ мэдээлэл бол 13 цагийн өмнөх мэдээлэл байгаа. За энэ мэдээллийг одоо гаргаж явах үед бол биткойны ханш бол 32974 доллар байсан байна. За тэгээд энэ дээр хэлж байгаа бол одоо хэрвээ биткойны ханш тийм ээ 50 day simple moving average буюу одоо 34301-ийн босхойг бол даваад ингээд дээшээ явах юм бол одоо нэгэн одоо bullish төлөвч шилжин. За дагаад энэ нэр заагдсан 5 coin бол бас нэгэн одоо бусдаасаа тийм ээ илүү өндөр амжилтыг үзүүлж болох уу гэж бол нэрлсэн байгаа. За энэ болгон дээр одоо өөрсдийнх нь тийм ээ чартыг бол бас тайлбартай нь гаргаж тавьсан байгаа. За энэ ICP coin бол ер нь бол гарч ирээ тийм ээ харьцангуй залуу coin гарч ирээд нэлийн хэмжээний амжилтыг бол үзүүлсэн. За гэхдээ эргээд маш хурдан хугацаанд одоо уналтыг үзүүлээд за 28 доллар хүрсэн гэдэг бол энэ ерөөсөө маш хямдхан болсон байгаа. За өчигдрийн байдлаар гэхэд 33 доллар байсан. За өнөөдрийн байдлаар бол 40 давчсан явж исэн баха. За мөн одоо Aave байж гэн. Aave бол бас нэлийн одоо чадалтай coin гэдгийг бол мэдж байгаа бох тийм ээ. Ethereum суурьтай. За тэгвэл энэ coin бол хамгийн доод цаг буюу одоо 212 доллар руу өртлөд бол унсан байгаа. За өчигдрийн байдлаар бол 270 доллар хавцаа явж исэн бол өнөөдөр 290 даваад эргээд бас нэг жижиг засвар хөдөлгөөн ороод явж байна лээ. За гэх мэтчлэн ийм 5 coin-ыг бол зураг хөрөгтэй тайлбартай нь бол гаргаж тавьсан байгаа. За та бүхэн бас энэ дугаарыг холбоос хэсгээс ороод дэлгэрэнгүй мэдээллийг авч болох юм шүү.
За тэгээ ерөнхийдөө өнөөдрийнхөө дугаарыг энэ түрээд өндөрлж байна. Эргээд дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.